За ерөнхийд нь дэмжиж байгаа хэл хэлийн аюун юм. Тэгтээ хоёр асуудал байна. Тэр Гамбат даргын тайлбарлаж байгаа сонсголоор уулын эдийн засгийн яам яг хэрэгтэй гэсэн байдлаар тайлбарлаад байна л та. Тэгээд төсгөлд нь хэрэггүй гэдээ хэлээд байгаа шүү. Эдийн засгийн байнгын хорооны дарга хийж байхад бол эдийн засгийн асуудлыг яг хэрэгэлсэн асуудал эрхэлсэн сайд олддгүй шүү дээ. Сангийн сайд өөрөөсөө төлөх. Тэр ирэх газар өөрөөсөө төлөх нь уул уурхай яам өрөөсөө төлөх нь ерөөсөө олддгүй шүү дээ. Инкам бол нь одоо дараа сая бас энийг үндэслээд хийсэн байх гэж бодож байна. Хэр ирэх газар дээр бол энэ бол үндэсний хөгжлийн газар бол бараг зав нь олдохгүй хаад тэр их ажлын ажгуур одоо энийг аваа явуу гэж бол одоо хэцүү болоо гэж би бол харж байна. Одоо Монгол улсад эдийн засгийн асуудал нэг номерийн асуудал гэж би бол харж байгаа. Нэг номерийн асуудал байгаа гэж харж байгаа. Ямар нэгэн хувийн өнцгөр энийг хараад бол хэрэггүй ашгүй. Би одоо Монгол улсын эдийн засаг санаа зовж байна. Сангийн сайд бол зам нь гарахгүй. Хинч болсон байсан гэсэн сангийн сайд энэ асуудлыг аваад явж чадахгүй. Чадахгүй байх гэж би бол харж байна. Өмнө нь бол тийм зав гаргадаггүй байсан л да. Хэрэгэлс газрын дарагч гэсэн энэ дээр бас одоо мэдэхгүй байна. Бие бирүүгөө чигсэн л тийм л байдал үүсдэг байсан. Тэгэл одоо яг энэ байдал хэвээрээ үргэлжлэх ийм байдал харагдаад байна да. Тэгээ одоо. За хоёрдугаарт нэг асуудал байна. Жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хуулиар агентлагтай байх ёстой. Тэр хэрэгэлс тэр 92 номерын микрофоноос асууя. Агентлагтай байх ёстой. Энэ ямар хууль хэрэгжээд ямар хууль нь хэрэгжихгүй байна. Энэ хуулийг хэрэгжүүлэх тэр хуулийг хэрэгжүүлэхгүй гэсэн заалт байхгүй шүү дээ, тийм ээ. Жижиг дундын хуулиар жижиг дунд үйлдвэрлэлийн одоо юу гэх юм дэмжих гэдэг юм уу хөгжлийг дэмжих агентлаг байх хэрэгтэй. Энэ агентлаг хайчихсан болоо гэж. 800 мянган хүн ажилладаг салбар шүү дээ. Тэр нэг 7 хүн үн сөдөөж хуу яаман дээр харьяалаад аваа явдаг. Сангийн сайдас би бол өнгөрсөн 3-4 жил одоо нэхэд салаад дараа нь хийж өгнөл гэсэн одоо тэгээд одоо бас байхгүй дөрүүлжлэх юм шиг байна. Тодорхой хариулт сонсшоо гэж бодож байна. Баярлалаа. За Гамбат дахь 22 дугаар микрофон. За Гамбатар гишүүний асуултанд хариулъя. Төрийн захиргааны байгууллагуудын бүтэц бүтвчийг батлах тухай их хурлын тогтоолын төслийн хавсарлалтан дээр үнс хүдэж чух хөнгө үйлдвэрийн сайдын эрхлэх асуудлын хүрээнд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг жижиг дунд үйлдвэрлэлийн газар гэдэг агентлаг нь 22 дээр тавьсан байгаа. За энэ агентлагийн хүрээнд бол ингээд жижиг дунд үйлдвэрлэлтэй холбогдлоо бүхэл асуудлыг зохицуулах бүрэн боломжтой гэж ингэж үзэж байгаа. За эдийн засгийн яам эдийн засгийн чиглэлийн яамны үйл ажиллагааны функцтэй за орж ирж байгаа төслөөр бол хөгжлийн болго төлөвтэй холбогдлоо за урт хугацааны хөгжлийн одоо төсөл хөтөлбөртэй холбогдлоо асуудлыг уйлдуулан зохицуулах энэ үүргийг засгийн газрын хэрэглэх газрын Монгол улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын даргын эрхлэх асуудлын хүрээнд тавьж байгаа. Өөрөөр хэлбэл одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа энэ одоо зохицуултынхаа хүрээнд үндэсний хөгжлийн газрыг засгийн газрын хэрэглэх газрын дарга за Монгол Улсын сайдын эрхлэх асуудлын хүрээнд шилжүүлж за энэ хүрээнд бол одоо төсөл хөтөлбөрийн үйлдэл холбоо зохицуулах хүрээнд болцоотой гэж ингэж шалж байгаа юм аа. Тийм учраас төслөө бол биднээс энэ чиглэлээр одоо босруулж оруулж ирсэн. За Жамлын Гамбат гэж нэг минут. Монгол улсын иргэдийн амнаас эрүүл мэндийг хамгаалах талаар засгийн газар маш сайн ажилласан. Энэ бол одоо ойлгомжтой асуудал. Нэг минут ярих учраас хурдан ярий. Эдийн засгийн асуудал дээр бол Монгол улс өдөр жишээ байж чадаагүй шүү дээ. Тийм учраас бид бас энийг бас нэр төргүүнд тавих ёстой. Би хэлээд л шүү дээ. Хэрэг эрхлэх газар энийг хийж амжихгүй шүү дээ. Сангийн сайд бүрч амжихгүй. Бүр амжихгүй би маш сайн мэд. Тэгмэл учраас Монгол Улс эдийн засаг хариуцсан тодорхой бодлоготой бол
болно гэж тодорхойлцсон. Тийм учраас заавал байх ёстой гэж үзэж байгаа. Хувийн эрх ашигаар сандаагүй шүү гэдэг дахиж хэлье. Монгол улсын төлөө нэг үгүй гэлж байгаа. Баярлалаа. Асуулт асуусан. Зөрмөлийн доош